За өнөөдөр Монголын тусгай олимпийн хорооны эрүүл мэндийн хөтөлбөр болох Fun Fitness буюу зугаатай фитнес гэсэн хөтөлбөр явагдаж байна. Энэ хөтөлбөрийг бид анагаахын шинжлэх ухааны их сургуулийн багш эмчнэртэй болон манайтай хамтран ажилладаг эрүүл мэндийн байгууллага тусгай сургуулийн хөдөлгөөн засагч нарт одоо нийтдээ 50 гаруй эмчнэрт энэ үйл ажиллагааг ингээд зохион байгуулж байна. За энэ хөтөлбөрийг хэрэгжүүлснээр бид оюуны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг спортоор дамжуулж энэ Fun Fitness хөтөлбөрөөр дамжуулж яаж хөгжүүлэх үү, эмнэлэг дээр очиход эднэртэй одоо яаж хамтрах уу талаар эмчнэртэй зөвлөгөө өгөөд сургалт явуулах ийм сайхан хөтөлбөр явагдаж байна. онд Макаод болсон Special Olympian холбооноос зохион байгуулсан олон улсын Clinical Director бэлтгэх энэ сургалтанд 2024 онд тусгай олимпийн холбооныхонтойгоо оролцоод тэнд ингээд суралцаад ирсэн сурагч багшаар тэгээд тэр сурсан мэдснийхээ дагуу өнөөдөр бид тусгай олимпийн холбоотойгоо хамтраад тусгай олимпийн тамирчдын Fun Fitness хөтөлбөрийн талаар үйл ажиллагааг хөдөө орон нутаг болон нийслэлийн эрүүл мэндийн ажилтнууд хөдөлгөөн засалч нарыг сургагч багшаар бэлтгэх энэ сургалтыг зохион байгуулж байна.